Сайн байна уу? Сайн сайн байна. Энэ таны захиалсан шин. Аа за баярлалаа. Заа юу цагаалмаа. Юу нэг кофе авчихна. За. Чихэргүй хар кофе шүү заяа. Тэгээд шинэ оны салат байгаа юу? Бага. Аа за нэг авчи. Их ч дэглэн барьж байгаа болохоор хамаагүй мэдчих болохгүй. Болсноо тий. Болсон болсон. За. Хүй мэдөө. Юу яач? Wi-Fi-гийн кодыг өгч ихчтэй. Таал да. За би яаж таадгийн? Хүй ихчээ. Таал да. За чилдээ. Хүй их. Wi-Fi-ийн код таал да. Оо. Тахгүй гэсэн хүнийг чи яах вэ? Гүй. Таал да гэдэг чи та чи буруу ойлгосон. Нашрын мэдээ. Аарт дээртээ цахилж байна. Гүй чи та буруугаар ойлгоод байна. Ийм баггүй. За. Манай эртрэй Wi-Fi-ийн код нь Т А А ил Д А А таалда код нь та болохоор чилдээ гэдэг биш таалда ойлгосон уу? Ойлгосон ойлгосон юу? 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 Ойлгосон шүү дээ тэгээ цаашаа явуул да. Хүний мууцж байгаа юм шиг зогсоодох юм. Юу яхуур ямар тийг эвгүй байдалд орч өөдөөс хандраад байна гэдэг нэг чилдэж ч шиг ёо би тийгээгүй шүү батлаа юм бэ ёо шүтрэ миний найзаа сайн нуу за сайн нуу юу энэ хэвдэ яна ямар хоёр турцсан юм бэ найз нь дэглэн барьж байгаа тийм үү найз ч гэсэн барьж байгаа шүү дээ тийм үү миний найз дэглэмээ сайн барихгүй бол нилэн жин нэмсэн байж штэ уг нь барьж байгаа юмсан. За за. За юу вэ нэ? Таамда. Ингээд амьдрал нь сайн юу? Бүгдсэн. Чи яс ажил төрөлд орсон уу? Би нэг мөнгөний цэцэг гэдэг нэг цэцэг аваад ургуулад байдаг, ургуулад байдаг. Нэг өдөр нь ургаад байдаг, мөнгө олж байгаа юм өртөө хаадаг. Нэг ажил мажил олж хийд юм уу яад юу юм. За за. Сайн байна. За миний нэг зүйл хэлсэн юм. Но найз энэ дэглэн барьж байгаа болохоор шинэ оны салаад. Шинэ оны салаадаа. За би ч гэсэн дэглэн барьж байгаа юм чи мэдөө. Энэ шинэ оны салаадаас авчи. За. Хэр их махтай вэ? Дахианы цээж мах маг зэргийн орсон. Та нар яхаар ингэж үйлчлүүлэгчдийг хуурч яд. Цээж махаар тэр чихэн хийцээ юу? Тогоочтой хэлээрээ. Махын тоолыг шүү би. За за тэгээд энэ хуйцаа нь ямар гоё харагддгийг би нэраа. Мэд хуйцаа авъя. За. Хэр их хөөхтэй вэ? Баг зэргийн хөөхтэй. Юм уу баг зэргийн? Их зэрэг болгоноо таа. За. За за шинэ гоны салаад хуйцаа. Энэ хуйшураа ямар гоё шараа вэ тий? Бид хуйшур нь хэдэн ширхэгтэй? 7 ширхтэй тэгээ хажуудаа хачиртай. Ямар муу ярийн тав вэ? Юус уулгачих цай юу? За за ерөнхийдөө тэгээд энэ цөөн ямар гоё харагдчихэна. Ойр цөө бидэг. Бид энэ цөө авъя. Бүтээр багсаа юу? Мөнхгүй юм шиг харагдаад байна юу? Үгүй. Тэгээд бүтээр давлгүй яадий. За шинэ гоны салаад хуйцаа хуйшур цөөн. Энэ төмөстэй хургийг хараа. Бид энэ төмөстэй хургийг авъя. Оо за за. За тэгээд ерөнхийдөө болонтой. Уух юм явах уу та? Уух юм цаг копи эмсэс пүсти жуус. Ой юу юм бид баяжтай цаавчи. Уух юм явах. Баяжтай цай. Баян шинэд цайг ин уун. Ядаргат олон юм асууд юм бэ. Ахаа цангаад байд банд нь нэмэж цагаар чи. Хашиг би чи. Гү чи чи дэглэн барьж байгаа үст тий. Хөө тийш. Хөө миний дөө нүшлэгч янашраарэ. Яна их чин дэглэн барьж байгаа хоолнууд гасъя. За. За ихний тэр шинэ ногооны салаадыг гасчих. Салаадыг насах юм уу? Аха. Тэгэл ерөнхийдөө болно доо бас тийм авир. Мидо цөөвөн дээр шинэ ногооны салаад тавьчихарэ. Амсах төдий жоохон тавь. Биш эдэх төдий. Хаши голоо цогц ресторан бий мөнгөөр авах гэж байгаа чинь. Хаашда 6 цагаас хойш юу мэдэхгүй баг. Оо найз. Йо найз нарын цэвэр өрөө орчод дэрээ. Миний найз тэглэмээ сайн барихгүй болч ингээд идэх тавьвал яаж турах юм бэ тийм үү? Аа. Миний найз үнэхээр гоё турхан харагдчих шүү. Энэ мөн одоо өөрийгөө юу гэж бодчих юм бэ? Адилхан пиндис гахаш гэж байж юу вэ? Хэри хэрийнхээ харыг гахах нь гахаа гахааныхаа гахаа гахаж байгаа юм шиг
Энэ мөн одоо юу вэ? Надаа сонигтой юм шиг мүү? Авш чи юм шиг яш. Энэ мөн үү? Эл ороод үлсэй та. Гой газар байна уу? Тийм бай, тий? Харин асуу та. Сайн байна уу эмээ? Хин гинэ? Эмээ? Эмээ вэ нё? Чи яах гэж ингэж байна гэж тийм бай. Уучлаарай үгэн гой. Яах гэдэг юм уу? Хоёр нус нь дарцсаггүй аа. Уучлаарай аха. Аха. Юугнээ? Аль нь бэ? Ямар ямар зомби шиг зэрэгтэй юм бэ? Юу гэдэг юм бэ? Гөө бид нар энд хонхны өрийн захиалга өгсөн тэрийнхээ дагуу явж байна. Та нар шиг бацаа нар энэ хонхны өрийн хийдэх газар биш. Үнийн дийхгүй за. Гарц тэр гуанзандаа хий. Танил. Ямар ямар хацааны соёлгүй. Юу гэдэг юм бэ юм? Сэлэм тавьж байгаа жавчцсан юм шиг хон хоёр бацаа чи. Яв. Бацаа чиг шиг өөрөө нэг 70 оны царайтай юм байж. 70 оных ч одоо амд юм уу? Байд юм бай. Амьд харцагаад юу вэ? Муу хоёр жаал чи юу вэ? Жохо охныг имэ мэмэ чиг шиг мүү. Юу вэ? Яна миний нэс ямар гоё туранхай харагдаж байна. Баярлаа. Энэ нэм дайчгүй ресторан биш үү? Харин тийм ээ. Найс нартайгаа ойр дуулцаг болохоор захиалга өгсөн. Сайхан ресторан байна. Яна энэ хоёр одоо нууц амаргууд юм байх та. Хосооч билүү чи яаж мэдсэн? Ядарч ундаа мундаа аваад өгчихгүй хар усаар дайс цаадлах нь ясаа голдож өгсөн. Энэ хятад байх уу? Ячо. За за за. Оо энэ хоёр хүүхдийн хараа өөдөө сараа сууж байгаа. Ямар багаар царайтай юм бэ? Ээ яама. Оо сайхантай эмгэлтэй хүмүүс үж анхаардаггүй юм байх та. Айш вэ? Энэ өөдөө сараа сууж штий. Ээ ямар муухай царайтай юм эмгэлтэй үнч нэр. Ингэж болохгүй. Яна энэ зэгэр мэдчих шиг боллоо босоод ирдэ шүү. За яна шар бас босоод. Юу вэ чи тойл вэ штий. Оо ямар тэнэг юм бэ чи шүүдрээ гайгүй ч юм уу яана аа тэгтээ царай муута давуу тал зөндөөд байна штэ ярс за ямар ах шүнөрөө явж ятхгүй байтал хоргоот моргоохгүй амар штэ нохо мохо дайхгүй гаслаар буцаад байгч штэ нар салхинд гантаа гэж гоо сайханда мөнгө шаардахгүй дээрээс нь хацгаа хит ам тусахгүй амар штэ эцис нэрэ тимч юм уу Чи за хайр руу ярьсан уу? Үгүйшээ нэ өнөөдөр уулзсан чи цагаа барихгүй маа. Цагаа барихд яадаг байна. За найзын залгаатай. Үгүйшээ. Үгүйшээ. Тахтаа та юу байна? Юу байна? Үгүйшээ та хоёртаа уулзаагүй ямар амар утцсан юм бэ? Ямар гоё турцсан би. Ааха. Гэмэр таргалцсан байгаа нь шүү дээ. Яна тэгвэл туранхай байхдаа чи юу хийсэн юм бэ? Хүүш за тэр яах вэ? Октоотой аюу байна. Ямар гоё юм бэ? Хүүш шүүдрээ. За баяр хүргэе миний найз. Хизээ юм бэ? Ямар гоё юм бэ? Татаргач өгөх нэ. Миний найз хизээж ирэмсэлсэн. Утхгүй төрөнц. Яасан бэ? Туркад дэлэн барьж байгаа. Бурхан минь намайг тургаадгүй маш хоёр найз минь таргалуулаад өгөө чи. За сонсо. Хүүш. Йоо. Йоо. Энд чи ээлгүй байж тэ. Айлгүй. Цөөхөн. Атга жоох хилний боловсралтай хилээч. Лавли. Йоо, миний цэгтэр авсан хаанас авсан? Наад Ниталаас 3500 долллараар авлаа шүү дээ. Йоо, мөнгөний цэцэг орох чинь хэдийг авчихсан. Оо за. За за би хоол идэхгүй зүгээр лимон тавс авчи да. Баярлаа. Мидо, тэр лимон тавснаас нэгчтэй бас өгчөөрэй. За, 4 литрийг өгчөөрэй. Яах ч гэн. Дэглэн барьж байгаа мөн наад. Цэ. За, ажил амьдрал амьдрал тэгээд Ялцаад ээ нөө. Ялцаад л штэ найцсан. Аа. Байна уу? Хуу сайн уу? Газар дээр ганц дотны найц минь ээ. Юу вэ наа? Хи. Алцгар батцдаг л байна. За, чамар сонь сайхан. Дэс нуу найцгаа заксууны уцыг олсон уу? Яаш гүд ээ найц тэмдэглэ давь. Аха. За тэгээ уцаа барьж байгаа найз одоох. Найз тэмдэглэ давь. Зүгээр зүгээр найз тэмдэглэ давь. За. Яа нэ уцаач вэ? Яс. Хүшин уцаач вэ юм бэ?
Одоохон найзаа байж гараа. Сайн цугэн дээр ч байсан. Харин байж ямар тэнэг юм би. Үгүй сайн зөөгч нэр орж ирсэн шүү. Үгүй үгүй үгүй. Битээ босороо яг дотроос шүү. Байж байж. За шүдэр найзан л авьста аваагүй шүү. Та хоёроос өөрхөн энд орж ирвээ. Битээ бос байж байж. Чука чи авчихсан шүү. Би өгөж авч яадгий. Яна цагтаа магадгүй өсрөө. Байжгаа найзаа одоо хуцаа алга болгоч. Шүдрээ. Чи юугаар яриад байгаа юм бэ? Би юугаар яд өөрийнхөө. Яна уучлаарай бай найца. Чи тийш ярьж ирсэн юм биш тий. Найдруу мессежээр явуулчих. Аха. За. Яна ээ. Арайчтай нэрээ. Уу нэг олон юм бодож яваа болохоор тий бүр цаа уучлаарай. Тэгээ хоёр найзгаа ардаад тахтай яа. Дэндүү юм аа нэг. Ахаа захилж. Баярлаа. Үй. Чүчгч. Мөн үү? Энэ нэг байцсан юм чи хаана харлаа вэ? Чүчгч мөх сайхан байна. Чүчгч чүчгч. Тэгэл хэн барилгач ингэ гэдэг юм. Йоо, амдаар нарс чи ямар хөөрхи. Тэс ухцтэй нармаар байсан юм уу хаши? Йоо, зургийн намна. Арай сарсан чи гоё илгэж хэлэх гээд нь шүү. Фэйсбүүк дээр тавина. Яах гэдэг юм бэ? Жүжигч мөнгө сайхан ямар балиар арилгачин юм бэ? Яаж чи яа гэдэг нь нэр хүндийн унхыг ясгал байна. Надаас хүн дээр амьдрахаар уур хүрээдээ би зүгээр. Хөө, яан л та. Үй, коммент орчихсон шүү. Гой жүжигч шүү амжилт хүсье. Энийг гой гэж юу вэ? Дэлхийгээс цайг. Йоо. Би бүр комментний тим кампан байгуулсан. Ямар? Дартар ухтлын доош нь хий гэдэг. Ямар аим шиг. Яати бэ? Эцэсний хүмүүсийг дээш нь гаргахгүй уур бэдэ дийч. Гойлж үчиж юм байгаа харалтаа. Ваа, одоо энэ өөрийн ухаантай гэж одоо таригдлагаа барайдаг. Ич чавас. Эсвэл уур чинь уучаа толгойн өвдөд. Ээ зайлуулаа ус ургаасаа гэж мөрөөдөж ингэж байгаа юм байх та. Йоо ши энэ дэр бол нэг ширхэгч ус ургахгүй ээ та амалцж болно зүгээр. Гү чи юм их жоохон гэгээлгэр харж ил та. Гү харангуулгаар харна яад юм. Йоо шүдрээ. За бидний ховж юм ярих байхгүй юм уу шаа. Гоё. Одоо гоё хитэлэн хоорондоо гоё юм яриа л та. Ойр дуу. Хүм харж шүү. Тэ. Йоо ямар хөөрхий. Оо ийгүү ухцэг хар хэрэг шиг энэ одоо юу. Чуудлиш. Яна энэ байсан цүнхийг хараач чи нэг ганц мантуу багтахгүй цүг байлц энэ мөн одоо. Чуудли. Яш гэл энэ одоо энэ хоёр зүгээргүй. Яг гэдэг юм. Яа энэ хоёрыг тавина. Өөртөө харлаа шүү. Чуудли. Ямар хамаатай юм бэ? Юу гэж байгаа? Энэ хоёр ноотой. Яа ти бэ их тэр хөх мөхтэйсэн салгын ямар хамаатай юм гайд вэ? Гү чи ажиллаар уулзаж байгаа юм хэрэг. Ямар нэг ажил байдгий. Юу нэг коммент мөрөд үзье. Ямар гой даашин зүмссэн бэ гинэ гой л өчтэй тий би яг хажууд нь сууж байна бөөстдөг материал байна ёой ямар хамаатай юм бэ гайд байна эцэс мэд өс цэвэр ус гэж оо тэгэд бохор ус гэж байх уу чи зүгээр л ус гэж чамд бохор ус хий гэдэг үү гэж чи яг гой чи одоо юунда хялцаж хараад байгаа юм бэ цаатын үх хэрэг шиг юм нь уучлаарай Уу ястэ яшиг л байж тээ гайл байна. Чи чи болил л та. Би энэ хүүхнэр химэл хөх хийлгсэн гэж битсэн байсан. Юутаа гисэн. Утлаа штэ тэрсэн. Яшиг л байна. Хүний сургал дандаа итгэж байгаа юм чи. Баярлалаа. Хөөш зөөгцэн цэрөө. Би түрүүн чамд 4 литр лимонт уцахалсан юмсан. Одоохоо аваад ирэв. Чи одны танихэр энэ шиг чи түрүүн уу сатарч өгч байгаа юм уу? Үгүй ээ, тийм байхгүй штэ. Чи заваалаа би түрүүн уцахалсан заа юу. Үгүй ээ. Бидний түрүүн дээр захалсан байсан заа юу. Хөөе. Уучлаарай манай нэ сохтуу байгаамаа. Юу сандраад байгаа юм чи? Би юугаа уудий? За, сайн. Та нар одны тань ихэр яах вэ? Ингээд алд ирээд төрүүлж юм авах хэрэгтэй юм уу? Чи юугаа мухаараад байгаа чи? За, тайван л даа. Уучлаарай. Ашиг биш тийм ээ. Уучлаарай. Юу хийж уучлахгүй чи? За, одоо миний сайхан тавьш. Одоо ирэв шүү дээ. Хуваагаад очих юм уу? Мөнгөд хуваагаад төрчих. За, уучлаарай гэч нэрэ. Нөгөө манай эстраны газан дууссан ямар ч хоол гарах боломжгүй. Бүр шаардсан уу? Байдгүй. Эний мэдсэн гэрээсээ 2 мантуу аваад гардаг байж тийм үү? За зөв өөр газар орчих яа шүү дээ. Ясх ил байх зүгээр. Гэхдээ чи битээ ингэж л хай хоёр гэсэн юу юм чи? Чи юу надаас таргаш юм уу? Пиндээс гахаа минь. Чи юу нэг шалаад аа? Чиний над төгч нэг гөгшөө өгнөр ахвал та чимүү та нар ерөөс та дөрвийн зургийг явна. Ямар юм бэ? Бүх сайхан энэ гуравта зэрэг явуулт тийм байна. Шүүтрээ. За тэгэхээр юуны өмнө бидний тоглолт морьдсан салж байгаа үзэгч та бүхэндээ орой амгалан айлтгай болгоон сайрхно уу. Гэр жүжигчин гэрэлцэг бүтээрийн дажилын хэрэг гарч ирсэн гэдэг та бүхэн бэлгэнэ ойлгосон баг. Мен дүр тайснаа тайз авч. Монголын хошин урлагийн маск продакт уран бүтээж бид өхөн бол хошин урлагийн нэгэн төрөл зүйл болох фелитон гэж зүйлийг Монголын хошин урлаг нэвтрүүлгээр нэлээд шармаж хөтөлбөрж байгаа хамт олон
үзэгч тавгын санаж байгаа бол жүжигшин Баяр Магнаттай хамтраад урд нь 3 дугаар бэлтгсэн. Өнөөдрийн энэ хөв филитон үзүүлбэрээ жүжигшин Алтан Гэрлийн гэрэлцгийг хамт явуулах гэж та бүхэн анхаарлаа хандуулна гэж хүсье.